Энэ зарим нэг компаниудын энэ улсаас хэдэн тэрбумаар нэтэж уусны хажууд энэ бол жижиг асуудал шүү. Харин илэрсэнд нь би их баярлж байгаа. Илрүүлсэндээ ч баярлж байгаа. Энэ бидэнд бүгдээрэнд нь сургамжтай юм боллоо. Энд чинь байгаа бүх их хурлын гишүүдэд, бүх сайд нарт. Тэг үнэхээр одоо энэ зээлийг аваад одоо хууль бусаар зарцуулсан тийм сайд гардыг бол би тэрий чинь огцруулаад өгөө гэж хэлээд байгаа шүү дээ. Олон дахин хэлсэн шүү дээ. Огцруулаад өгөө. Тэрс одоо дотор сууж байна. Нэр нь ологдсон юм л. Үгээ хэлээрэ. Тэр ологдсон сайд нар. Тэг нефтийн үйлдвэрийн асуудлаар бол та нар маань бүгдээрээ дэмжих хэрэгтэй. Содүлгээ. Нэг гэж компаниг та нар ховчилж авсан шүү. Монголын ганц өмч байсан шүү. Өнөөдөр хувийн компани болсон шүү. Тэ мэ? Та нар тэр бензин шатхууныхаа үнийг хямдруулаарай. Та нар хуваараа зарж байгаа шүү энэ бензин шатхууныг. Засгийн газар хийх ёстой бүх зүйлүүдээ хийсэн. Гайлийн онцгой татвар чинь тэглээд өгцөн. Та нар аймаар баян болцсон байгаа шүү одоо. Ард түмнээ жоохон бодчихё заа ёо. Зарим үе жоохон хямдхан заржээ. Хангалттай байдсан та нар. Хаваат хангалттай. Аа дамаар чинь гартлаа байдцсан шүү та нар. Тийм учраас тэр ард түмнээ өнөхөөр боддсон бол тэр тусмаа их хурлын гишүүн тэр компани төлөөллийн дотор сууж байгаа юм бол чинь сэтгэл гаргаад өөртөө жоохон алдагдaltaй ч гэсэн тэр бензиныхээ үнийг хямдруулаад өгөл дээ. Тэгвэл ард түмэн алга ташаад чамайг харин дахин сонгож магадгүй шүү. Тэрийг л би хэлээд байгаа. Босод юм яриагүй байна. Тэгээд тэр цагаан суургыг сайхан буцаагаад өгчөөрөө номтой хоёр минут дөө. Та нарыг юм хийж байгаа гэдгийг мэдж байгаа. Сайн очиж үзсэн үнэ. Тэр нэм тодшрого бол хөдмөрч гоо. Би тэр аавын чинь талаар огт яриагүй. Чиний талаар л ярьж штэ. За. Тэг.